Өглөөний мэнд миний хөөрхнүүд ямар шуухан байна да. Шин даарсан уу? Өчигдөр өдөр их халсан гайгүй юу? Ил талбаа тарих та нарыгаа халуун хөлмжинд тарьж стрессдүүлж байгааг та нарын намайг уучлаарай. Та нар их хичээж байгааг би харж мэдэрч байна. Би ч бас хичээх болноо. Та бүхэн сайн намайг сарымстайгаа хэрхэн ярьж байгааг харлаа. Өглөө бүр сарымст арсан хөдөлмжиндээ орж ирж инхүү ярьдаг. Альваа ургамал таримлыг ургуулахдаа сэтгэлээ шингэн ургуулах нь маш чухал гэж би боддог. За миний гаргаж байгаа хичээл зүтгэлийг сарымс маань үнэлэн инхүү сайн ургаж байгаа болов уу гэж боддог. За энэ хөдөлмжиний хөрсийг өнгөрсөн жил намар оройхон босруулсан. Хөдөлмжиний хөрсөө хэрхэн босруулж байгаа талаар бичлэгийг энэ сувагт оруулсан байгаа. За ингэж босруулсан хөрсөндөө энэ оны 5 сарын ихээр сарымс тарсан. За өнөөдөр 7 сарын 20-ны өдрийн байдлаар иймэрхүү ургаж байна. За 9-өөс 10 дахь навч гарan ургаж байна. За би тарьж байгаа тармилдаа ургамал хамгаалын бодис огт хэрэгэлдэггүй. Ургамал хоолдог шим тэжээлийн бодис болон эрдэс минералуудыг хийж өгч хөрсөө босруулснаар тармил хортон шавжнаас өөрийгөө хамгаалах чадвартай болдог. 9-өөс 10 дахь навч гарч ирэн ургалт өсөлтийн шатнаасаа үрээ үлдээх шатрууга шилжиж байна. За үүнийг дөнгөж гарч ирж байгаа сарымсны гол буюу султанц энэ байна харуулж байгаа юм. Сарымсны булцуу үүссэн эсэх булцуу хэр томорсон байгааг нэг сарымсны иргэн тойрны хөрсийг ухаж үзэн харцгаая. За одоогийн байдлаар иймэрхүү жижигвтер булцуу үүссэн байна. Тэнсний бөмбөгнөөс бөмбөгтэй ер нь ойролцоо байна. За үүнээс сар хагас бараг 2 сар шахам ургана. Ийхүү хөлмжинд тарж ургуулж байгаа сарымсныхаа талаар мэдээллийг хүргэлээ. За хөлмжинд сарымс тарж ургуулах боломжтой юм байна. Дараагийн бичлэгээр ил талбаа тарьсан сарымсныхаа талаар мэдээллийг хүргэнэ. За өнөөдрийн ээлжид бичлэгээ үүгээр өндөрлөе. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.